За манай найзлаар гипотекийн найзын баярч аван цаа шинжилгээ хийх ирж байна. Манай баярч ингээд манай наран жаргал миний хайр гэдэг ярьж байна. Үсгэн бол ирсэн байгаа. Бүгдөө авцгаах уу? За. Цагаан сарын дугаараа хүргэж байна. Тэгээд цагаан сарын дугаартаа би бас онцгойлон өөрийн одоо хамгийн хайртай дахны найзуудтайгаа уулзж байгаа юмнаас харуулъя гэж бодсон. Тэгээд бид нар одоо хайртай найз Амраа, Бүжиг бихаач юм болсон байна. За Амраа Бүжиг хоёрын хоёр хүүхэн уулзтай. Тэгээд найзууд маань хоёроо уулзсан сайхан байна. Манай садааны гадаа гэр бүлийн хамт сууж байна. Намайг садааны манай Амраа цэцгийн гэрээсэн. За. Зараа. Манай дайчин. Баяр гоочин баярсан гэл. Намайг баярсан гэл идэв. Баярлалаа. Манайд баяраа маань оны 3 сарын 2-нд өөрийн бие даасан тоглолтыг Крокус одоо event hall хийж байгаа маш гайхамшигтай баг бүрдсэн юм. Тоглолтын энэ тоглолтын дээр бас бид хоёр нэг ихэнх surprise авсан тийм. Яа, бэлдэж байгаа. Бэлдэж байгаа. Тэгээд удахгүй тэрийгээ задна. За өвөө ээж нар маань бас ирж үзээрэй маш гоё тоглолт болно. Сэтгэл сэргээсэн тийм. Хайрыг бадраасан тийм сайхан тоглолт болно. Бэлдэж штэ. За манай одно цаавч сая бичлэг хийгээд байсан. Энэ алтан шаваад бүсгүйчийн шүү дээ. За манай Бүжи ангаа утахгүй бас шинэ үнэ хүлээж авах за ийм хөөрхөн байна. За ингээд сайн хараа. Бид нар утахгүй бас тоглоно наадна. Гэртээ амжилттай хараа гэж. За сайн байцгаана уу та нартай шинэ влог одоо хүргэх болсондоо маш их баяртай байна. Ойрд ерөөсөө цагаан сар тэгээ Валентины үеэр влог хийж амжсангүй. Гэхдээ мэдээж бичлэгнүүдээ ол хийгээд яваадсан. Тэгээд энэ удаагийн маань влог болохоор цагаан сарыг бас агуулсан, дээрээс нь Валентины баярыг оруулсан. Тэгээд энэ хооронд өнгөрүүлсэн тий одоо цаг хугацааны тэмдэглэл болж та нартай хүрж байна. Маш олон одоо үзэгчдээс маань тий влогоо яасан бэ? Влогоо л хүлээж гин гэсэн тийм олон одоо комментууд, мессежүүд ирсэн. Тэгээд влогийг удаасандаа суучлаарай. За энэ жилийн цагаан сараар болохоор 5 охин маань 5 хөөрхөн юм яан дээл өмсөд айл хэсэж маш олон одоо залгалтуудыг хийсэн. Тэгээд үндэсний дээл хувцсыг маань одоо Монгол костюмсын дизайнер кадр найз маань хийж өгсөн. Нөхөр маань болохоор өөрийнхөө өсөлтөөр тийм ер нь л Монгол юм энгийн дээл өмсөйгээд тэг энгийн тийм дээл өмссөн. Миний хувьд болохоор өөрөө саналаас хэлж байгаад найзтайгаа зөвшөлдөж байгаа айгуу гоё тийм дээлж хийлгэж өмссөн байгаа. Кадартайгаа болохоор бид хоёр бас баггүй хугацаанд одоо ингээд хамтарч ажиллаж байна. Тэгээд 3 сарын 2-нд бидний одоо бас гэр бүлийн найзуудын нэг 40 баяр цэнгэлийн маань тоглолт болно. Тэгээд тоглолтын дээр нь би бас нэг дуугийн найзтайгаа хамтарч дуулж байгаа.
тэр дуун дээрээ бас зориулаад тайзныхаа хувцсыг бас найз кадраараа хийлгэж байгаа. За Валентины баяр бол ерөнхийдөө гэр бүлийнхээ хүрээнд даруухан тэмдэглэж өнгөрүүллээ. Гэхдээ хажуугаар нь тий бас нэг залуу сайхан хосыг баярлуулсан. Тэр залуу сайхан хостой тий үдшийн сайхан одоо оройн зоогийг бэлгэлсэн тийм өдөр болж өнгөрлөө. Тэгээд тэр өдөр бас айгүй гоё одоо баяртай үйл явдал болсон. Гадаадаас нэг залуу ирээд одоо найз бүсгүйгээ тий гэрлэх саналыг тавьж исэн. Тэгээд яг эмэгтэй хүн босных ч тэр үе яг тиймэрхүү мөчөд айгүй тийм огшоол айгүй гоё мэдрэмж авдсан билээ. Тэгээд би нөхөртөө хэлсэн л дээ чи намайг хизээ одоо тий сүүн бөгж ингээд өгөөд гэрлэх санал тавих чинь гэсэн чи энэ жилдээ багтнаа л гэлтэгжсэн. Тэгэхээр энэ жилдээ багтах юм шиг байлээ. Би 3 сарын 8-нд алдартэхийн одон тэгээ 2 дугаар одонгоо уул нь авах боломжтой байсан юм билээ. Тэгсэн чи үрхийнхээ нөгөө юунда хороон дээр очиж нөгөө бүртгүүлээгүй тэгсэн хоцорсон байлээ. Тэгэхээр одоо 6 сарын 1-нд л их үрсийн баяраараа л авах боломжтой болж байгаа юм билээ. Тэгэхээр их үрсийн баяраас өмнө амжуулж агаад одонгоо аавна гэж бодож байна. Тэгээд айгүй удаа уулзаг болохоор маш их одоо сонир сайхнууд ингээ бөөгнөрцөн л байна л да. Makeup artist Беллатагаа хамтраад бас нэг сайн үйлсийн аян хийж байгаа. Тэр аян маань болохоор хайрыг түгэй нэртэй. Тэгээд энэ хайрыг түгэй аянд бол бит хоёр аль болох тий одоо хүмүүсийн хайр халамж хүрч чадахгүй байгаа ч юм уу тий эсвэл одоо хүрэх ёстой ч юм уу тий дуудлага бид нар лөө ингээд дуудлага хариулж байгаа тийм хүмүүсийг бас ингээд оруулахыг хичээж байна. Эхний 2 дугаар дээр бол бид өөр өөртөө одоо оролцогчтой сонгосон. Тэгээд цаашлаад болохоор үзэгчдийнхээ өсөлтөөс тэнд нэг тийм хүн байна, энд нэг ийм хүн байна гэсэн мундаг одоо тий ээж нарыг, аав нарыг, өндөр настангуудыг тий одоо эрүүл мэндэд зайлшгүй одоо ингээд эмчилгээ хийх шаардлагатай байгаа ч юм уу хүмүүсийг бас оролцуулдаг ийм аян болгоё гэж бодож байгаа. 2019 он гараад бас баяртай үйл явдал болсон. Тэгээд юу вэ гэхээр би чинь 12 сард Oriflame компани, Шведийн Oriflame компани одоо тий Монгол дахь яг салбарын бас нэг захирлуудын нэрмжтний үйл ажиллагаан дээр очиж оролцоод үг хэлжсэн. Тэгээд тухайн үед болохоор би ингээд нэг дотоод ажилчдангуудтай нэг уулзаад өөрийнхөө одоо Oriflame компанитай холбогдсон түүх тий ер нь Oriflame компани мэдгүй хүн гэж байхгүй намайг хүүхэд байхад л байсан. Түүнээс байсаар байгаа оршин тогтнож байгаа маш тогтвортой үйл ажиллагааг явуулдаг юм том болоосын компани. Тэгээд тухайн үед би болохоор би ингээд Бээжинд тахта жирэмсэн махта Oriflame ингээ уургийг уугаад тий би организмд маань ингээд маш гоё өөрчлөлттэйгээр би ингээд төрж исэн. Тий уургийн алдагдлыг төрж исэн. Тэгээ тэрнээс хойш би ингээд коктейл уухаа байсан чи уургийн ингээ өндөр алдагдaltaй болцсон байлээ. Одоо ингээ буцаад ууж эхэлж байгаа гэд ярьсан чинь тэр яриаг дотоод ажилчид нь аягүй соргоогоор хүлээж аваад надад саяхан одоо 2019 оны одоо Oriflame компани wellness-ийн тий нүүр царай болох ийм эрхийг гаргаж өгсөн. Тэгээд тэр саналыг нь хүлээж аваад би тухайн үед болохоор яг ингээл Шангрилад бас нэг үйл ажиллагаанд орсон. Шууд ингээл арталт ингээл төрс мөрс гараад л одоо ингээ wellness-ийн нуур царай болж ингээл тэгсэн чи айгүй баярлсан. Яагаад вэ гэхээр Oriflame компани wellness маань өөрөө дэлхийн топ wellness-ийн нэгт ордог. Тэгээд олон улсын бүх стандартуудыг хангасан Шведийн тий одоо ийм гайхалтай wellness байгаа. Тэгээд энэ wellness-ийг бас одоо хэрэглэж эхэлсэн. Нөхөртөө хүртэл wellness-ийг хэрэглүүлээд явж байна. Oriflame wellness тэгээд уураг өдөрт ууж хэрэглэдэг шүл гээл ер нь энэ бүтээгдэхүүнүүдийг нөхөр битээр бол хэрэглэж хэлж байна. Тэгээд үүний хажуугаар би бас одоо намайг хүмүүс ер нь ингээ харахаар айгу туранхаа гэж хардаг. Гэхдээ би яг ингээд өөрийнхөө ингээд бие түрээд үзэхээр одоо 5 жилийн өмнө байсан ч юм уу ингээд одоо тий би мах байд ингээд өөрчлөгдсөн байгаа юм л да. Яагаад гэхээр энэ хооронд чинь би 4 удаа төрлөө. 4 удаа төрөхөд арьс ингээл сунан агшин гээл энэ үзэгдэл бол ингээ ойрхон тавтамжтайгаар явагдсан. Ер нь бол энийг бол төрсөн ээж нар маань маш сайн мэдж байгаа. Үгээр тайлбарлах жоохон амаргүй хэдий ч одоо бидний бие организм маш том өөрчлөлтүүд гардаг. Тэгээд ингээд ийм зөөлөн сул байгаад байгаа учраас би яг дотроос би янз бүрийн бүтээгдэхүүн, янз бүрийн одоо ингээд эрүүлжүүлэх, галбиржуулах бүтээгдэхүүнүүдийг бол хэрэглээд одоо жишээ нь би өөрөө цай уудаг байсан тий. Тэгээд ингээд жиндээ хүрсэн. Одоо надад юу хэрэгтэй байгаа вэ гэхээр маш сайн одоо бие арьсаа чангалах шаардлага үүсэж байгаа. Тэгэхээр би яг хувийн тим одоо трейнер тий хувийн өөрийн гэсэн багш аваад одоо яг тогтмол
ийм одоо дасгаллыг хий гэж батсан. Тэгээд би өөрийнхөө багшаар одоо дэлхийн авраг угалт цэцэг хичээгээ сонгосон байгаа. За угийн эгч маань өөрөө болохоор олон жилийн туршлагатай. Тэгээд одоо хувь хүнийх нь хандлага нь надад маш их таалагддаг. Би угийн эгчдэр хичээлж байгаа энэ цаг хугацаагаа ч гэсэн та нартайгаа хуваалцах хүсэж байгаа. Яагаад гэхээр надаар дамжуулаад гэртээ дасгал хийх маш олон ээж нар байгаа. Тэгэхээр та нартай зориулаад гэрийн нөхцөлтэй өөртөө яаж одоо дасгалуудыг хийж болох вэ гэдэг тэр зааварчилгааг уг эгчээрээ дамжуулж хөрвүүлээгээд бас саналаа тавьсан уг эгч маань болж байна. Окей гэсэн. Тэгэд ийм гоё одоо хандлагатай хүний дор хичээлж байгаа юм чинь магадгүй би одоо дараа жил те улсын аврагт бикини мисс англид те орцон зогсож ээж магадгүй шүү гэдэг. Гэхдээ битгий гайхаарай. Яагаад вэ гэхээр боломжгүй зүйл гэж үгүй. Одоо хамгийн гол нь бид нэр өөрсдөө те сэтгэх бодохоор л хязгаарлагдчих байдаг. Түүнээс биднэрт бүх боломж байдаг. Гэхдээ зарим хүмүүс асаад яанда аноо минь гэжээч маадгүй наригаач гэж ойлгож болно. Гэхдээ тодорхой зорилготойгоор ямар нэгэн зүйлийг эхлүүлэх хэрэгтэй. Эцсийн point байхгүй бол аливаа зүйлийг эхлүүлээд хэрэггүй штэ. Яагаад гэхээр бидний хувьд цаг хугацаа маш үнэтэй. Oriflame компани одоо wellness-ийн тэ нүүр царай болж байгаа юм чи мэдээж одоо бас одоо маш идэвхтэй амьдрал тэ эрч хүчтэй байдал бие организмын хувьд эрүүл тэ одоо бүхий л зүйлийн хувьд юм тэнцвэрт байдалтай байх хэрэгтэй гэж би бас бодож байгаа. Тэгээд үүн дээр бол маш сайн хичээж Oriflame компани мэргэжилтэнгүүдтэй хамтраад тий хоол хүнсний тэнцвэрт байдал тий аминд эрдэс минералын одоо алдагдлууд бүгднийг нөхөж body mass index-ийн хувьд бол одоо бүх зүйл одоо яг стандарт хэвийн нормалны байханд бол би маш их хичээх болно. Тэгээд энүүгээрээ би юу бас хэлхийг хүсэж байна гэхээр би ганцаараа одоо өөрчлөлтөнд ороод тий маш сайхан фит битэй болоод ч юм уу wellness-ийг хэрэглээд ингээд байх биш өөрөөрөө дамжуулаад олон мянган эмэгтэйчүүдтэй тий мэдээллүүдээ хүргээд одоо өөртөө гарч байгаа өөрчлөлтөө ч гэсэн та нартайгаас хуваалцдаг байхыг хүсэж байна. Тэгээд та нар маань одоо энэ влогоос эхлээд тий одоо надаас мэдээлэл авах боломжтой байгаа. Би өөрөө ингээ гүүр болон ажиллах болно. Тэгээд та нар маань надтайгаа хамт байгаарай. Би wellness гэл тэгэхээр тий одоо идэвхтэй маш чанартай амьдрал гэсэн тийм одоо ойлголтыг ингэж авдаг. Энэ болохоор зөвхөн миний ойлголт. Энэ өөрөө wellness маань маш том өргөн агуулгатай. Гэхдээ хүн болгоёг өөрийнхөө нэг зүйлийг ингэ дүгнэж харах айгүй зүг байдаг штэ. Мэдээж бид нар одоо ингэ нийгэмдээ тий олон хүүхэдтэй завгүй ээж нар байна гэдэг бол нийгэмдээ тодорхой хэмжээний үүрэг ролтой байна. Гэхдээ би бас нэг зүйлийг маш сайн батсан. Тэрний юу вэ гэхээр эмэгтэйчүүд бид нар ээж баснасаа хойш ерөөсө хүүхэд бас дахин хүүхэд тэгээ гэр бүл өөрийгөө олол ерөөхдөө олол 1 2 2-т биш те 3 4-т ч юм уу тавьдаг болдог. Тэгэхээр энэ удаад бол би бас магадгүй би хамгийн одоо сүүлд та нартай энэ мэдээллийг хүргэж болох та нар маань хэдийн энэ мэдээллийг авсан байх л та. Гэхдээ мэдээж амжаагүй ч юм уу илүү дэлгэрэнгүй мэдээгүй байгаа хүмүүс ч юм уу би өөрийнхөө судалсан тий одоо зүйлсээс бас хуваалцмаар байна. За миний яг одоо та нартай танилцуулах байгаа бүтээгдэхүүн болохоор Oriflame компани маань одоо нөгөө дэлхийн топ 5 wellness-ийн нэг дэлхийн топ 5 болно гэдэг бол бас амаргүй яг wellness-д бол би бол тэгж бодсон. Тэгээд яг одоо бол би ууч хэрэглэж байгаа. Энэ болохоор эмэгтэйчүүдийн хувилбар байгаа. Wellness pack. Энийг би ууж эхлээд одоо яг 7 хонжийн. За доторх савлгаа болохоор юм байдаг. Та нар маань бүгдээрээ мэдэх бах та. За энэ бол яг одоо насан турсан эмэгтэй хүний өдөрт авах бүх одоо амин дэм эрдэс одоо минералууд байгаа. Дээрэс нь омега 3-тай. За омега 3-ын хувьд бол би судалж үзсэн л дээ. Омега 3-ын хувьд болохоор одоо 5 ингээд шатлалт маш сайн одоо ингээд одоо цэвэршүүлээд гаргаж авсан. Одоо Германы лабораторид гаргаж авсан ийм сайн чанарын омега гэдэм нэлээ. Бие организмаас илүү оюун санаа маань айгүйх ингээд ятарсан юм шиг тийм байдалтай гал яаж сэрхэхээ би мэдэхгүй байгаад л та. Урд нь бол кофе уугаал сэргээл босоод ирсэн чи сая бол ерөөсөө ингээл кофенд сайн сэргэж өгөхгүй ер нь л юм ятарсан байгаад байсан. Тэгээд wellness-ийхээ тий омега гуугаад эхэлсэн чинь тийм ядрах мэдрэмж. Тэгээд одоо тархины үйл ажиллагаа аюу сайхан сэргсэн. Тэрийг бол ингээд би илт өөр дээрээ мэдэрч байна л та. Гэхдээ Oriflame-ийн одоо энэ wellness-ийн хувьд бол маш хурдтай юм одоо өөрчлөлт өгөхөөс илүү халхам малхмаар тий
хүнийг яг ингээд маш сайн цаанаас нь одоо ингээд ирүүлж өгдөг. Надад маш сайн уулчилсан. Тэр утгаараа би надад үнэхээр сайн тохирох бүтээгдэхүүн байна гэж үнэхээр шимтээ эргэллээ. За ээж нараа, эмэгтэйчүүдээ, охид бүсгүйчүүдээ та нар маань далд үсгэлэн гэж сонссноо. Далд үсгэлэн. За бид нар ингээд өдөр тутамдаа ингээд хоол хүнс одоо цагаасаа хоцрох юм уу тэр тохиолдолд үлсдэг те тэр мэдрэмж болол төрдөг. Энэ болохоор ил үсгэл юм байна л да. Далд үсгэлэн гэж байдаг байна. Энэ далд үсгэл нь болохоор бидний бие организм дотоод ертөнцид маань болж идэг юм байна. За энэ далд үсгэлэн бол Монгол одоо 2 хүн тутмын нэгт нь явагдаж байгаа. Гэт ботхоор маш өндөр одоо хувьтай байгаа юм. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс явуулсан судалгаанаас харахад одоо 40-50% нь бол ерөөсөө дотоод эрдэс минералын алдагдaltaй гэсэн тийм судалгаа гарсан байгаа юм. Тэгэхээр бид нэр ерөөсөө ингээд өөрсдийгөө дотроо ямар байгаагаа мэдэхгүй энэ бол бидний ч буруу биш. Дээрэс нь одоо өдөрт авж байгаа хоол хүнсний хэмтээ нэр төрөл маш бага. Дээрэс нь одоо нэмэлт бүтээгдэхүүнүүд маш бага хэрэгэлдэг. Тэгсэн мөртлөөсөө л Монгол хүн цаанаасаа л тий одоо айгуу тийм одоо миний хувьд бол би Монгол хүний тийм их гүргэр гэж боддог. Яс сайтай ч юм уу тий. Яг хөө дээр үед бидний одоо ээж аав эмээ өвгийн хэрэгжилжсэн одоо хоол хүнс бол бүгд эко байсан. Тэр хүмүүсийн амьдарч байсан цаг үеийн ч гэсэн өөр бараг агаар нь хүртэлтэй эко гэдэг шиг тийм байсан. Одоо бол бид нар бол бүхий л зүйл одоо чөлөөт радикал маш өндөртэй юм. Одоо орчин цаг үед амьдарч байна. Энэ цаг үед бол бид нар яалтчгүй л одоо дотроосоо тий тэр дотоод далд одоо өсгөлөнгөө одоо дараах далд өсгөлөнд маань одоо юу хэрэгтэй вэ? Тэдгээрийг хэрэглэх юм шаардлага үүсэж байгаа юм. Манай нэг ихч бүр хошигнод ярьж ирсэн. Тэр Америкчууд ч ер нь бол тэр баадаа угаал унчихгүйхан шиг яваад идэх юм байна штэ гэд. Яг өндөө бол тийм байгаа байхгүй юу? Гэтэл манай Монголд бол одоо насжилтын тоо ямар билээ тий дээрэс нь ямар төрлийн өвчлөлт маш өндөр байгаа илээ. Эдгээрээс харахад ерөөсөө бид нар дотоод одоо амин дэм эрдэс минералуудаа нөхөж авч чадахгүй тий оюуны маш өндөр хөдөлмөр эрхэлж ээж тий омега 3 одоо хэрэгтэй байгаа тий тархиныхаа тэжээлүүдийг бид нар авч чадахгүйгаасаа болоод л бие организмда далд өсгөлэн гэдэг зүйлийг бий болгоод байгаа. Дээрэс нь эмэгтэйчүүдийн хувьд гэх юм бол одоо маш эрт ингээд наснаас эрт хөвшөрж байгаа. Тийм маш эрт бас цэвэршилт явагдаж байгаа. Энэ эдгээр нь бол юутай холбоотой юм бэ гэхээр ерөөсөө бид нар маш их ачаалтай маш завгүй нийгэмд амьдарч байна. Тэгсэн мөртлөөсөө хэрэгтэй эрдэс минерал тий гаднаас авах зүйлээ авч чадахгүй байгаатай шууд хамааралтай шууд холбоотой гэж үзэж байгаа. Хэдийгээр бид нар маш их ачаалтай завгүй амьдарч байгаа хэдий ч өдөрт өөртөө тий тодорхой цаг хугацаа зарцуулж чадах юм бол энэ далд өсгөлөнд нэрвэгдэхгүй байх бүрэн боломжтой байгаа. Яагаад Монгол 2 хүн тутмын нэгэн далд өсгөлөнтэй байгаа юм бэ? Энийг яагаад дэлхийн нийт бас ингэж одоо онцолж харж байна гэхээр тий нэгдсэн тийм одоо бодлогод бол бас байхгүй байна. Мэдээж бид нар одоо мэдээллийн 900 амьдарч байгаа юм чинь өөрсдөө тий сонголтуудыг хийх юм боломжууд байгаа. Тэгэхээр яг хувь хүн, эмэгтэйчүүд, ээж нар бид нар яг өөрсөндөө анхаарах хэрэгтэй. Өөрсдөө дамжаад гэр бүл, хань нэгжил өөр хүүхдүүдээрээ ч гэсэн үр дүнгуудыг гаргах хэрэгтэй. Wellness pack-ийн хувьд бол бас хэрэгтэй хувилбар байдаг. Манай нөхөр бас хэрэгжилж байгаа. Ер нь аль тийм нэг ятраад байдаг шинж тэмдэг нь бол харьцангуй багассан. Багассан гэдгийг өөрөө бас хэлжсэн. Өөрийн ч мэдлгүй бид нар чинь ингээл маш их дуу чимээнд байгаа. Гэртээ орж ирээл ингээл хүүхдүүдтэйгээ бужигнаал 5 хүүхдийн дуу чимээ бол асар өндөр. Тэр хүүхдүүдэд бүгдээрэнд нь одоо тулж одоо харьцах анхаарал, харилцаа, одоо тий хүмүүжлийн арга хэлбэрүүд тий маш олон зүйлүүдийг бит хоёр ингээ өөртөөсөө ирчүүж дотоод одоо бүх хүчээ шахаж гаргаж байгаа. Тэрний хажуугаар ажил амьдрал бүх зүйлийг зохицуулаханд бол ер нь бол тарих маань ингээд зогсолтгүй одоо байнгын ачаалттай байгаа учраас бид хоёр хамтдаа хэрэглэх хэрэгтэй гэж би бол үзээд нөхөртөө бас хэрэглүүлж байгаа. Тэг гэр бүлийн нэг гишүүн л гоё байгаад л тий бусад гишүүд нь одоо дотоод далд өсгөлөнтэй байгаад тах юм бол тэр бол жинхэнэ аз жаргал байж чадахгүй шүү дээ. Тэгэхээр ерөөсөө эмэгтэйчүүд бид нар л яг төвчээ одоо эхлэлийг ингээд тавих хэрэгтэй бүх зүйл дээр гэж бас харж байгаа. Би бас нэг сонин зүйл сонссон. Тэрний үе гэхээр одоо ингээд аюу их ингээд өсөнтгийн ингээд хүмүүс яагаад идэг штэ. Тэгсэн мөртлөөсөө ингээд одоо идээд байгаа мөртлөөсөө л ингээд цаанаа л нэг ингээд тутмаг те бүрэн ингээд цатахгүй байгаа ч юм уу. Тэгэл орой болохоор хөргөчөө онгаалгаал яваад идэг тийм хүмүүс та нарын маань эргэн тойронд байгаа юу?
та нар нэг бодоод үзээрэй. Хэрвээ байгаа бол тэр хүнд, тэр хүүхдэд даалт өсгөлөн одоо нүүрлсэн байна гэсэн үг. Яагаад вэ гэхээр бүр эсийн төвшөнд тийм нэг даалт өсгөлөнд ингээд автчихаараа хүн ер нь юу ч ийдсэн цаддгүй юм байна. Тэрнээсээ болоод одоо тархалал маш ихээр нэмэгдэж байгаа. Тэгэхээр бид нар даалт өсгөлөнгөө бүрэн одоо шийдвэрлэж илүүдэлж ингэсээ салах нь байна. Одоо тэр маш их өсөд байгаа мэдрэмжүүдтэй эсийн төвшөнд тайлэгдчихэж бид нар одоо эрүүл яг байх боломжтой болж байгаа юм. Ер нь бол эргэн тойрон манаас яг тийм зүйл бол байдаг. Би ч гэсэн өөрөө бас яг тийм байсан үе надад байгаа. Би ч бас жингийн илүүдэлтэй байсан үе надад байгаа. Тэр үед бол ер нь бол болж өгөөл идэх юм таагаад л хөрч онгоолгоод л оройдоо бүр ингээл өсөх мэдрэмж төрдөг тийм байсан. Энэ нь явж ингээд судлаад, уншаад wellness дээр бас ингээд харж байхад ер нь бол даалт өсгөл нь л явагдаад байгаа шинжилбэр юм байна. Энэ wellness-ийн хувьд гэх юм бол одоо энэ нэг шар одоо юу ч хэлэх юм бэ, цайвар шаргална. Омега 2 омегагаа ингэчээ. Энэ шар нь болохоор амин дэмүүд байгаа. За энэ хүрэн бор өнгөтэй нь болохоор энэ бол нэрсний хаанд гэдээ ойлгож байна шүү та нар маань. Яадаг вэ гэхээр орчны бохирдлоос биднийг маш сайн хамгаалж өгдөг. Чөлөөт ретикулодоос гэсэн үг. Тэгээд хөшрөлтөөс хамгаална. За бид нар омега уугаад тархиа маш сайхан одоо хамгаалаа, тархиа тижээчлээ. Амин дэм эрдэс минералуудаа авчлаа. Тэгтэл бид нар дахиад өөр юу хэрэгтэй? Бид нар залуу сайхан нас хэрэгтэй байгаа тий. Залуу сайхан байдлаа удаан хадгалах хэрэгтэй байгаа. Энэ хүрэн ягаан бол бидний тэр хүслийг биелүүлэгч. Ингээд хамтдан нэг дорвч нь хоол эзний дараа хэрэгжилчин. За ядрах мэдрэмж тий, өдрийн ачаал даах байдал, бие организм сэргэг байгаа байдал, оюуны хөдөлмөр эрхлэхэд бодож чөлөөтэй бодож сэтгэх тэр байдлууд маань үр дүнгээрээ танарт маань мэдэгдэх болно. Яг одоо хэрвээ та нар маань влого үзээд Oriflame wellness-ийг хэрэгжилсэн бол сэтгэгдлүүдээ та нар маань үлдээгээрэй гэж бас хэлмээр байна. Дэлхийн топ 5 wellness-ийн нэг гэдэг утгаараа дээрээс нь хэрэглээд надад 7 хоногийн дотор энэ үр дүнгууд мэдрэгдэж байгаа гэдэг утгаараа ч юм уу би хэрэглэгч болгоны юм те маш сан эерэг одоо юм сэтгэгдэлтэй байгаа гэдэгт 100% итгэлтэй байна. Би өөрийнхөө те одоо эд хэсэд хэрэгтэй байгаа одоо хоолноос авч чадахгүй байгаа шимт хичээлүүдээ ч юм уу те бүгднийг одоо wellness-ээс авж гин гэж итгээд өглөө болох ингээ ууч хэрглэж байгаа. Яг одоо өнөөдрийн ажилд гарахаас өмнө нэгийг ингээд уучаад гарыг. Өдөрт бол яг өндөө бол яарад тий одоо бүрэн одоо хэмжээнд шимт ижил дүүрэн одоо хоолыг бол бас идэж амжихгүй байгаа. Нэг доор ууж болно. Өөртөө хоорондоо нэгнийхээ үйлчлэгийг дэмжинэ. За ингэ боллоо. Ингээ өнөөдрийн туршид ядрахгүй эрч хүчтэй байх бүрэн боломжийг надад wellness маань олгож байна. За тэгээд дасгал хөдөлгөөнөө хийгээд одоо эрч хүчтэй тий одоо идэвхтэй амьдралаараа амьдраад та нартаа ингээд тодорхой цаг хугацаагаар үр дүнгуудыг тайлбарнаад яриад явах болно. Тэгээ та нар минь надтай хамтаагаарай. Болж игэл зарим зүйлсийг нь бас авах зүйлийг аваад тий хэрэгжүүлэх зүйлийг хэрэгжүүлээд хамтдаа бүгдээрээ бие организм болоод тий дотооддоо байгаа даалт байгаа тэр өөрчлөлтүүд хэрэгтэй байгаа өөрчлөлтүүдээ хамтдаа гаргаад явцгаая. Бүгдээрээ гарыг. Яг одоо өнөө хорол байрлах Champ Fitness дээр ирсэн байна. За энд одоо 7 хоногийн 3 өдөр хичээллэхээр басан байгаа. Тэгээд ууд цэцэг хичдэрээ одоо хувийн одоо багш дасгалжуулагч гэдгээр одоо хамтран ажиллах болно. Тэр өнөөдөр анхны хичээл маань эхлэх гэж байна. За тэгээд мэргэжлийн одоо багш дасгалжуулагч гэдэг утгаараа надад маш их өндөр шаардлагыг тавих бах. Гэхдээ би аль болох хичээж одоо дасгалжуулагчийнхаа итгэлийг алдахгүйгээр маш сайн хичээе гэсэн бодолтой байна. Миний хувьд болохоор дасгал хөдөлгөөний хажуугаар wellness-а маш сайн хэрэглэнэ. 3 сарын дараа бас нэг тодорхой үр дүнд хүрэх ах гэж бодож байна. Угийн хичээл сүүлийн үеийн сайн сайхан юутай байна да? Сүүлийн үед гэх юм бол мэдээж хамгийн сүүлд бол дэлхийн аврагын дараа гавьяа тамирч юмсан байгаа. Тийм хүмүүс хийж байгаа тий. Шангрила дээр хоёулаа таарсан шүү дээ. Тэгээд одоо бол мэдээж хэрэг
ойр бол ер нь тэмцээн байхгүй байгаа. Тэгээд оны сүүлээр тэмцээнтэй учраас одоохондоо янз бүрийн одоо тэнд яг тэмцээн зориулт бэлтгэл бол хийхгүй зүгээр ингээм бэлтгэлтэй. Тэгээд одоо энэ Champ Fitness гэдэг 8 сард тий хүн 8 сарын нэг нээлттэйсэн байгаа. Одоо миний өөрийн фитнес гэсэн. Оо таны өөрийн фитнес юм. Вау ямар гоё юм бэ. Баяр хүргэе. Баярлалаа. Өглөө 6-аас орой 11 цаг хүртэл ажилладаг байгаа. Тэгээд ингээд заалан маань ерөнхийдөө заалан маань юм. Өөрийнхөө нэг юм юг оруулсан гэх юм уу? Өөрийнхөө одоо хэв маяг тий харуулсан тиймэрхүү фитнес та. Тий. Яалтчгүй яг тгий санагдсан шүү. Ямар гоё юм бэ. Маш хөдөлмөрч маш гайхамшигтай эмэгтэй уг эгч маань. Одоо би бол таныг болоод ингээд шүтэж явдаг. Тэр чутгаараа шав орё гэд хүсэл тавьсан. Тэгээд уг эгчийг би батсан. Баргийн үнийг шаваар авахгүй бах намайг айгуул "Бануу чи арай бэлэн болоог байж байгаа дэр гих болоо" гэсэн уг эгч. Болно ингээд чамайг ядраахгүйгээр маш сайн өөрчлөлтийг гаргана гэж итгэл дүрээсэн. Аюул олон эмэгтэйчүүд бол ханддаг. Тэгээ мэдээж бүгд чадахгүй яжаад бүгд чаддаг болдог байхгүй тийм. Бүгд мундаг тамирчин болсон бас болгоч боломж их байгаа. Тийм учраас ерөөсөө эмэгтэй хүмүүс ерөөсөө өөрсдөө хязгаарч голж болохгүй. Заавал чадна ингээд нэг ядаж үзээд алтаамсан гэсэн тийм бодолтой ах хэрэгтэй байдаг шүү дээ тийм. Би одоо угийгч wellness хэрэгжилж эхэлж байгаа. Одоо миний бие болохоор ер нь бол ойрхон яг 5 өг төрүүлсэн гэдэг утгаараа айгүй суларсан байгаа. Сунаал агшсан. Гэхдээ маш сайн чанга биш. Одоо ингээ бариад үтгэхээр айгүй сул ахгүй юу. Харахад илүү л чингүү юм шиг мөртлөө сул агаад байгаа. Дэлхийн одоо тэр чигээрээ гэх юм уу те ийм фит жоохон спортлог тийм би яг мод нарсан да. Тэр ч юм жоохон бандгар өгзөг гуйтаа гэж мод нарсан да. Тий. Тийм болохоор уусаа одоо ч гэсэн эмэгтэйч голдоо тэгж ханддаг болсон. Зүгээр ингээд жин хасаа турыг гэхээсээ илүү айгүй фит болох сонирхолтой болсон. Миний хувьд боломжтой юу? Та юу гэж бодож байна? Юу боломжтой би айгүй хөөрхөн гоё битээ штэ тий. Тэр тусмаа яг ингээд мэдээж хэрэг сууртай хүмүүс бол илүү хурдан гоё болно. Жин ихтэй ч юм уу тийм хамаад мэдээж хэрэг эхлээд их чинь ингээд дээр ажиллах ч ёстой юм уу тий. Гэхдээ эмэгтэй хүн бүрт боломж байгаа тий. Мэдээж тэглгүй тий. Хүн болгон боломж байгаа. Тийм ээ ээжээрээ. Тэгэж зориулахгүй. Тэгээд тэр тусмаа насны хувьд ч гэсэн уусаа одоо миний хувьд одоо 34 наснда уусаа энэ спортлоо орсон. Тэгээ одоо ингээд 40 гарч байна тий. Тэгтээ одоо 4 удаагийн пи аварсан. За тэгээ өгч хичээлээ гэх үү? Тэгээ багшаа одооноос та миний багш. Мэдээж хэрэг хамгийн түрүүнд би халаалт тийм зам дээр бол хоёлоо. За эхний өдөр юм чи 20 минутаар би халаа. Ер нь бол 30 минут бүтэн одоо явж иж би бүтэн халаалтаа явж эхлэв. Дээр явах уу? Хорд бол нэг 5.5-аас 6-гийн хоорондоо ижиж яг би манд яг бүрэн хаалж боيو зүрхний хичээл одоо явагдаж эхэлнэ гэсэн үг. За ойлголоо.
За ингээд Bisimon vlog маань Валентины баяраар 2 сарын 14-нд Blue Sky Tower-ын 23 давхар дахь Sky Lounge дээрээс үргэлжилж байна. Энд би хантайгаа Валентины баярыг тэмдэглэхээр ирсэн. Тэгингээ бас 2 хосыг одоо баярлуулж байгаа. Тэгээд энэ гоё урилгыг өгсөн 2 хос маань яг хажуудлын ширээн дээр маань сууж байна. Үргэлжтэй хосороо ургадаг ийм гоё одоо Cherry James-ний одоо бэлэгдэл олсон хайрын баярыг илэрхийлсэн энэ гоё үдштэй ирж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд яг одоо би бас ийм гоё коктейл уугаад сууж байна. Тэгээд энэ үдшил болохоор амьд хөгжмийн тоглолттой. Дээрээс нь маш гоё хайрын бэлэгтэй ийм гоё үдшил болох юм байлээ. Тэгээ мэдээж бас энд болоод маш гоё ингээ хосууд ирсэн байна. Зарим нэгэн хосууд нь бүр гэрлэх санал тавина гэд одоо тусгай юм видео бичлэгийн хүмүүс хүртэл аваад ирсэн байна. Маш гоё өдөр болох нь. Би өнөөдрийн энэ үйл ажиллагаан дээр одоо Валентины энэ онцгой одоо оройн зоогон дээр сестагаар дандаа юм коктейл хийж өгч байгаа юм байна. Тэгээд би бас тэр юм сэтгэл хангалуун байгаад байна. Миний дуртай сеста, черри те одоо орсон юм коктейлнуудыг өгч байгаа гэхээр тэгээ черри чи өөрөө яадаг гэж үргэлж хосоор ургадаг жимс гэсэн шүү. Тэгэхээр бас яг хайр дурлалыг бэлэгцэн хосоор амьдрахын надад бас амьдралд бас их гоё өнгө одоо гэрэл нэмж өгсөн, амт нэмж өгсөн жимс юм болоо гэж бодсон. За тэгээд аттай 2 хосыгоо ирэнгүүт бүгдээрээ тасаад авъя. Хөсөн хүлээсэн 2 одоо аттай маань ирсэн. Тэгээд та хоёртай гигэн хайрын баярын минь хүргэе. Ямар хөөрхөн царайлаг хөөрхөн 2 хос вэ? Гурлаа танилцъя тэхөө. Баярлаа. Намайг бишрэл гэдэг. Бишрэл. Намайг Төрмөх гэдэг. За та хоёр маань өнөөдөр ацтан болсон. Тэгээ ацтан болсноо мэдээд ямар сэтгэл төрөө? Баярлж байсан. Баярлж байсан уу? Залуу болохоор юу гэж бодсон бэ? Тэгээд ийм тасаг орчинд ирнэ гэдэгтээ бас баярсан. Ямар нэгэн зүйл бинтэж бэлдсэн лээсэн баг. Гэтэ гинт төлгөө өөрчлөгдсөн баг тий? Тий. Яг зүгээр байжсэн яа. Тэгээд тэгсэн чинь сая яг ацтан болсон гэдгийг мэдээд орж ирээ сууж ирсэн чинь танаа хуушаал өөр юм төлөвлөж исэн шүү гэсэн. Мэдээж тэгэлтэй эрэгтэй хүн болгон ямар нэгэн зүйлийг төлөвлөж исэн байж таараа. Би өчтөр энэ лайв хийгээд тэгээд тайр маань тадарсан. Тэгээд тайрыгаа харж байгаа туйл их баяртай байна. Би яг одоо юм жижигхэн гарын бэлэгтэй ирсэн маа. Энийгээ тайртай өгчий. Черри бол ямар жимс илээ? Хосороо ургадаг жимс шүү дээ, тий? Үргэлж хосороо ургадаг гэдэг утгаараа хайр дурлалыг бэлэгддэг. Тэгээд ийм гоё черритэй юм. Шоколадны набор бэлгэлж байгаа шүү. Хамтдаа идэрээ за. Дуртай яа шоколад гэдэг. Тэгэхээр надад нэг зүйл аягүй сонирн байна л да. Тайр маань анх яаж танилцжээ? Тайрын маань хайр дурлал хизэнээс ямар төвхтэйгээр эхэлж исэн бэ? Бишрэлийн нүд ингээл том болоод айгуу бат. Бид хоёр одоо яг үерхээ 6 жил болж байгаа. Тэгээд яг найзлсан бол нэг 8-9 жилийн өмнөөс найзлж эхэлсэн. Тийм үү? Тайрч одоо хитэн настайдаа танилцсан юм бэ? Ямар хөөрхөн юм бэ? 17, 18 тадад танилцсан. Вау, ямар гоё юм бэ? За анх төр мөнхийн хувьд болохоор бишрэлийн яг юунд нь татагдчихсан бэ? Ерөнхийдөө манай сайхан сэтгэлтэй. Тэгээд маш хөргөн нийттэй. Хамгийн нийтэнд татагдсан. Тийм. Эрэгтэй хүн болгон яг хайртай хүнийг нийтэнд аягүй татагддаг. Харин бишрэлийн хувьд За яг анх найзлахдаа зүгээр найзын хуваар гээд найзлж исэн. 8 жилийн өмнө Тийм найз жил. Тэгээ яг би бинтээ сайн болоо тэгээд ийм юу надад амар сайн хүн гэх юм уу амар бүх юм мэдээж сайн найз тэгээд бас сайн мэддэг болохоор ер нь гэхдээ яг нэг тийм зүйл байдаг шүү. Найз нөхдийн харилцаанаас би энийг илүү таньж мэдээд тэгээ нэг мэтгэд ингээ харилцаа нь өөр тийшээгээ хазаагаад хосууд болцсон байх. Яг энэ харилцаа бол хамгийн бат бөх байдаг гэж би бас уншижсэн байна. Тэрэн дээр та хоёр маань санал нэгтгэв үү? тийм Нийтнэ. За тэгээ таарийнхаа одоо ирээдүйн амьдралд хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Маш олон хөөрхөн хүүхдүүдтэй яг өөр бишрэлтэй адилхан хөөрхөн хөвгүүд те төрөөтэй адилхан хөөрхөн охтуудтай юм өнөр өтгөн сайхан айл болоорой. Тэгээ Монгол улсад маань нэг гоё юм залуу хос байгаад тэр залуу сайхан хосоо ингээд баярлуулж байгаадаа түлхийх баяртай байна. За тэгээ алс жаргалыг хүсье. Сайхан баярлалаа.
За бүгдээрээ хамт орцгоё. Манай хоёрт зориулсан тусгай ширээ байгаа. Тэр ширээрээ бүгдээрээ хамт явъя. Манай нөхөр бүтээрийн бас ширээ байгаа шүү. За ингээд бишрэл төрмөн хоёр маань баярлахаар орлоо. Тэгээд хоёрыгоо одоо тав тухтай өөрсөндөө тэг тааламжтайгаар одоо энэ сайхан үдшийн өнгөрүүлээсэй гээд би одоо 50 орхилоо. Тэгээд хоёр хостоо ирээдүйд нь хамгийн сайхан мөнгөний чин сэтгэлээсээ хүсмээр байна. Яг энэ ташрамдаас Монголынхаа тэг мянган залуу сайхан хосуудтай гэр бүлүүдтэй аав одоо ариун сайхан хайрыг өрөөё. Та нартай хайртай шүү. Бүгдээрээ хатамнаад ташралтыг дахин хэмэлэгдээ. Эрүүлийн шаардлага сайн хэлээнийг хүсээрэй. Ямар сайхан гайхалтай хадгалж Монгол хэлний хавьлаа батлуулмыг асаасан батраас Монгол сайхан хөдөлгөөний хэмжээгээ асаах гэж энэ хоёр хэсэг олон сайхан зогсоогоо. Цаа хүндээ өөрийн газар эрүүлийн сайхан хэлээнийг хүсээрэй. Юу сарын гэсэн цаана хүссэн мэдээж. Амьдралын алтан шалтгаан үгүй байгаа. Бид нар яг одоо Мишель Экспод байрлах сайн тавилгын одоо нэрийн дэлгүүр дээр ирсэн байна. За энэ бүсгийн маань болохоор Бизнесмен влогийн Ацтан Нанда. За Нанда ажил төрлөө сайн уу? Ойрын үеийн сонь сайхан юу байна да? Одоогийн байдлаар бол мамалцсан гэртээ хөвгтэй харж байгаа. Одоо хэдэн сартай вэ? Одоо 11 сартай. 11 сартай юу? Оо одоо хөрлөө шүү дээ тий. Одоо хөрлөө. За влогоо ер нь байнга үздэг үү? Байнга үздэг. Байнга үздэг үү? Топ фэн болсон. Топ фэн болсон. Ваа ямар гоё юм бэ? Баяр хүргэе. Одоо сайн тавилгын одоо хамт олны тий Монголдо уралсан энэ эмэгтэйчүүдийн гоо сайхны талины Ацтан болсон байгаа. Тэгээ талин авахаар одоо яарж байгаа зүтэй Нанда. Яраал л. Тий. Нанда маань маш гоё комент хийгээд Ацтан болсон байгаа. Баярлалаа. Манай Нанда их даруухан юм байна. Даруухан уу? Даруухан гинэ. Би өөрөө сайн тавилгын одоо ур чадвартай залуучуудаар тий гэртээ бас хувцсны шкаф тэгээд хөрхөн тавиурууд хийлэгдэр. Тэгээ одоо цаашлаад бас дахиад гой гой юмнууд хийлэхээр төлөвлөсөн байгаа. Ер нь бол маш богино хугацаанд хамгийн чанартай ийм гой тавилгуудыг оруулж өгдөг ийм хамт олон байгаа. Тэгээ сайн тавилгын одоо хамт олон нийт одоо тий удирдлагууд та бүхэнд маш их баярлалаа гэж бас хэлмээр байна. За Нанда минь ачаад явжтэй. Бэлнэ. Бэлнэ. За. Бид гэр бүлэрийн Тэрж Маунтайн лоож ирсэн байна. Номон аавраа яваад байна. Тэгээд сайхан бас бүчгэг шинжилгээ өгсөн чинь шинжилгээний хариунууд ерөнхийдөө жоохон бүр ингэ нарийн нэг уншдаг юмчаар уншуулсан чинь жоохон хүчил төрөлчийн дутагдaltaй юм гэж гарч ирсэн. Тэгээ гүнжээгийн бас нүдний дагавар гэж жоохон
хүрээд байсан. Тэгээд би ганаас ингээд юу харт гаргая гэж бодоод байна. Амичка тэгээд хоёр ихэр маань тэгээд бүчгээ гүнжээгээд бид бүгдээрээ хүүхдүүдтэй ирсэн. Амарч хүүхдүүдтэй нөгөө утас жоохон үзүүлээд байсан чинь утасаас болоод жоохон сайн мэдж чадахгүй байгаа юм шиг шинж тэмдэг. Тэгээд анх гарч ирээд утасгүй wifi-гүй сайхан байна. Өөрийн цэцэн оо ямар гоё жирийсэн гоё өрсөн. Яасан мундаг хүүхэд юм бэ? Тэгээ влог маань үргэлжилж байна. Бидтэй хамт байгаарай. Бидэртэй хамт байгаарай. Тэгвэл намайг хэлсэн таа. Би жаад яг гаш шавста. За яг одоо би Foxtrot Dance Club дээр ирсэн байна. За энэ клуб маань болохоор Монголын нийтийн бүжгийн холбооны одоо багш дасгалжуулагч Отгоо багш маань өөрөө ингээд авч явдаг үүсгэн байгуулсан ийм клуб байгаа. За тэгэхээр Отгоо багш би танаас нэг зүйл асуумаар байна. Та одоо хэдэн настай вэ? Одоо 53 хүрч байна. За 53 настай хүн гэхэд бүжгийн спортоор дамжуулаад ийм сайхан одоо залуугаараа тий одоо бие махбодын хувьд бол маш гоё. Тэгэд одоо ингээ хажууд нь би одоо өөрийгөө харахаараас 53 настай хүн ямар гоё бие авч яваагаас ингээд харж байна. За би одоо анх хүүхэд байхдаа 1986 оноос эхлээд одоо нийтийн бүжгийг одоо энэ бүжгийн спортоор хичээлээд идэв хүрч юм да одоо. Одоо нийт хэдэн шавтай болсон та? Одоо миний нэг 8000 гаруй шат байна уу. Вау. Одоо Монголын нийтийн бүжгийн холбоо улсын аварга шалгаруулах тэмцээн гэж одоо Монголд нийтийн бүжгийн 6 дахь тийм том тэмцээн болсон 6. Эхний наадмаар мөнгөн медаль. Тэгээд дараагийн наадмаар алтан медаль. Тэрний дараагийнхаар мөнгө. Тэгээд Улаанбаатархтай аварга хаар алтан медаль. Гоён бүшээр мөнгөн медаль. Сая энэ 19 оны улсын аваргаар залуучдын мөнгөний алтан медаль. Ахмадын мөнгөний медаль авсан. За ерөөсөө алт мөнгө л гээл явчихдаг юм. Одоо чинь би одоо ингээд сонирхоод ирж штэ тий. Тэр бүх насныхаа нүү талганы нээлттэй байж болж байгаа. Бүх нас манайх ерөөсөө нас харгалзахгүй. Одоо бүжгээр дамжуулаад бас юм таны хэлж байгаа тэр гоё ертөнцид очимоор байна л да. Тэр та намайг тэр ертөнцид аваачаач. Одоо болгүй яах вэ? Тий. Одоо над дээр тийм ээ. Одоо манай урлагийнхан дуучид тийм ээ. Одоо спортынхан бүгд ирдэг. Тэгээд аюу сонирхолтой бас хөвгөлтэй байгаах гэж бодож байна. Би чи их минэд муутай багшаа одоо яана. Тэгээд яг бүжгийн хувьд бас жоохон эд муутай ээж маадгүй. Тэгэхээр одоо би таныг нөгөө сонгож байгаа учраас таныг намайг зүгээр аваад явчих байх гэж найдаад байгаа шүү дээ. За тэгээд одоо ингээд гişэл орох үгүй. Тий багшаа. Тэр дараа. За. Цагчлаа шүү. Одоо сургалтын манай сургалтын хамгаалахаар багштай хийсэн байна. Баярлалаа. Анхны хичээл удаан бохтороо. Удаан? Бохтороо. Бүрэн 50. Эхнээд 8 таксаар явна. Эмэгтэй хүн баруун үл, эрэгтэй хүн зүүн үлээсөө. Ингийн алхалтай орчих. За. 1 2 3 1 2 3 2 2 3 3 2 3 4 2 3 5 2 3 6 2 3 7 2 3 8 2 3 4 5 2 3 6 2 3 7 2 3 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 27 28 29 30 31 32 33 34 35 36 37 38 39 40 41 42 43 45 46 47 48 50 51 52 53 54 55 56 57 58 59 60 61 62 63 64 65 66 67 68 69 70 71 72 73 74 75 76 77 78 79 80 81 82 83 84 85 86 87 88 89 90 91 92 93 94 95 96 97 98 99 100 101 102 103 104 105 106 107 108 109 110 111 112 113 114 115 116 117 118 119 120 121 122 123 124 125 126 127 128 129 130 131 132 133 134 135 136 137 138 139 140 141 142 143 144 145 146 147 148 150 151 152 153
도도 허유로 고로 나 허유로 고로 Өө энэ ч айгүй амархан багш нь аваа явчихдаг юм байна. 그리고 고라에 넥 허유로 고로 허유 허유로 고로 고로 허유로 고로 도루 허유로 고로 달 허유로 고로 조르가 허유로 고로 다다 허유로 고로 난 허유로 고로 넥 허유로 고로 도루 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 잘한다. 아까 하나타 아이들 못 읽히는 다. За, бөөндөө биш юм уу? 나야 거 천천히.
чи яраарай. Яах вэ? Йоо, хэмнэ. Аа. Аа. Оо, сайн байна. Өдөө намуу. Өдөө өндөр ахгүй. Өдөө гой нам аа. 나도 약속은 이제 뭐 나도 바로 되잖아. 네, 진짜 안 돌네. 잘 봐. 조금 더 해야 되네. Вау, энэ чи ямар яа гэж наа таарах юм болно уу? Тийм ээ. стаг таалагдчих. За нэг ийм алхаатай бүж юм дээ тийм. Багш 53 настай. Хогт амьсгаад тахгүй байна. Тэгээд Тэгтэл одоо нийтийн бүжинд 14 төрлийн бүжиг байдаг. Одоо жишээлбэл мэдлэх дээр заадаг энэ 10 бүжиг задгаа цагаана төлөвлөлөө тийм ээ. Хүмүүн дэрлэгтэй ингээд бүх одоо хичээл орно. Сайжтай ингээд яг нь 14 орой алга өөр бүжиг үү? Тэгээ орой одон өөр бүжиг. Тэгээ одоо Ямар гоё юм бэ те? тэгээд өглөөний оройн ангийн болохоор 7-аас өглөөний ангийн болохоор 9:30-аас тэгээд өглөө хүн ихэрнэ. Орой Би бол орой л ирэх юм байна те агшаа. Тий, оройд л зүгээр юм байна те. Оройд хүн багтай. Манай агшаастай хүмүүс шиг ингээл аваа явчихдаг. Би чинь зүгээр ингээд л хөвөөд л Тэгээд хийсээ. одоо нийтийн бүжиг, шүлэт бүжиг гэж ярьдаг ч одоо стандарт бүжиг гэж ярьдаг. Юу л нийтийн бүжиг бол тийм айхтар туйлжэр биш байхгүй. Тийм юм байна. Ерөнхийдөө нэг хөдлөд авахгүй ингээд чээж ч хөдлөхгүй байх хэрэгтэй юм байна. Жишээлбэл чи одоо нэг дуудаад ирэхээр ингээд одоо ингээд энэ туйлзаад ирсэн. Тэр хөдөлгөөн чи ороод байгаа байхгүй. Тэр хөдөлгөөн авахгүй. Жохоо ингээд Тийм. Одоо заад ингээд хоёул одоо тоонд нэг яваад ингээд айгуу гоё барьсан. Хараа. Ингээд барьсан. Жохоо ойрхон. За яг тэгээд алхаа хөлөө хараа. Жохоо ингэж яваад тахсан юм. Аха. Тийм алхаа биш үү? Одоо ингээд чичшил ингэж алхах талаараа. Нэг гоё. Жохоо ингэсэн маягаар уу? Яг удагсан маягаар юм тийм байхгүй юу. Гэтэ удагны хэрэг ингэх юм бол нэг чи шалан дээр явахгүй шүү дээ удагсан үедээ. За хаад явлаа яг төрний хараа. 1 2 3 2 2 2 3 3 2 3 4 2 3 5 2 3 6 2 3 7 2 3 8 2 3 Папа. Сайн байна. Тэгсэн. Алхатай. Хай. Ара. Талгаар юу илээ? Нэлээ хурдан юм айгуу хурдан явахтай байхгүй. Харин тий. Шууд хурдан айн дээр ороод ирэхээс жоохон бодож байна. Тийм миний гутал жоохон тохиромжгүй байгаад байна. Тийм яг одоо дараа ихтэй санаа бэлтгэхийн юм самжтай. Ихтэй бэлтгэхтэй яг. Тий агшаа. Илүү тийм нэг бүжгийн юм уу дээр зүгээр юм байна тий. Сандал мандал стандартууд байдаг шүү дээ тий. Стандарт яг ихтэйд фүүл мөсөндөө яваад сурчих таамаа. Одоо сүүл үед энэ манай урлагийн спортын их нийтийн бүжгээр орж байгаа шүү дээ. Яагаад гэвэл ганц нийтийн бүжиг гэдэг юм чинь хүнийг
ганц стрессийн тайлж ганц хөдөлгөөний хөтлөлт гаргаж байгаа тийм ээ. Одоо манай хүүхнүүч одоо янз бүрийн юм ууж яан тэгэхээр янз бүрийн тэр хоод өнцөг хоолмол тэр зөв хоол дээр явсан учраас над дээр их турдаг. За тэр янз бүрийн тэр хэдэн 2-300 мянган төгрөгийн тэр долларын тэр юм уудаг уусууд тэрийг шүүтэн болох юм байна надад. Ер нь бол хөдөлгөөн гэдэг зүйл тийм их одоо гайхамшигтай үр дүн авчирч байна л гэдгийг бас одоо манайхс одоо өглөө ингээд 40 минут одоо халаалт 40 минут явдаг байхгүй юу? 40 минут халаалт хийхэд тэнд одоо тэр эмэгтэй хүний тэр өөхөд калороор тийм шатаж явж байгаа тийм. Тэр хөлцөөр гадагшлан. Тэгээ ихтэй яг одоо муу хөлс гарна тэгээд сүйрдээ сэвчээр одоо хаа хөлс гарна сүйрдээ нөгөө худлаа ярьдаг хүн нөгөө давсгүй хөлс гарна гэдэг шиг юм болоод тэгээд хүс хүртэл цэвэршиж шүү дээ. Хөлсгүй болно. Тэгээ амьсгаа дарагдсан амьсгаагүй болно. Тэгээ голдуу юм үе өвчтэй сахар маахар тийм ээ. Тэгээд бас бүжгэнд оролцсон. Ер нь ээжигээ авчирч явуулмаар байна багшаа. Би бас бодож ин ээжигээ авчирч явуулъя. 7 хоногт нэг бас хэдэн удаа манай ээж бас манай хүүхдүүдийг харж тусалдаг л да. Тэр ээжигээ авчираад сэтгэл санааг юм сайхан болгоод хөдөлгөөнийг бас идэвхжүүлээд өгье. Тэгээ би бас өөрөө ас таны шав болоод дараа ингээ тий илүү сайн хичээгээд бас сайн шавчин болъё гэж бодож байна. Энд ирээд хамаг стрессийн тайлбар нэгэнтэйгээ ярьж хөрөлдөө. Сайхан нээлтэл тий. Гэхдээ надаас одоо гэр бүл гараад нийлээд гэр бүл гарсан. Зөндөө болцоод байж таа. Одоо сайхан амьдрал ингээд явж байна. Дөө бүжгээрээс дамжуулаад танилцаад тий. Гоё явтаа болсон. За баярлалаа өгшөө. Хоёрыг ингээд өнөөдөр ингээд одоо аногийн анхны хичээл өдөр ингээд дууслаа. Гэхдээ анаа маань их ирээдүй байна. Баярлалаа өгшөө. Сонсгол тийм ээ хөдөлгөөн, хүний хөдөлгөөн, эвсгэл байна. Их маш амархан сурахаар юм байна. Ер нь тангасын дайчин хүмүүсүүд айгүй мундаг амархан сурналаа. Тэгэхээр сонсгол хамгийн гол юм чинь ямар нэгэн сонсгол мэдрэмж явахад тийм ээ тэгээд авч иж байгаа бас нартайгаа одоо уялдаатай тийм ээ одоо энэ хүн яах гэж нэг зэрэг мэддэг л багт тэгээд нийтийн бүжгүүл сайсаа явна л гэсэн үг байхгүй тийм ээ. Яг одоо тхүү агш маань ингээд зааварчлаад одоо маш сайн одоо партнер учраас маш хурдан хугацаанд суралцах боломжтой байд юм байна. Багшаа танд маш их баярлалаа. Өнөөдөр би түрүүн хэлсэн ингээд бодогдчихсэн бүх бодлууд ингээд байхгүй болчлаа гэд нэг гоо тийм тайван тэгсэн мөртлөө ирч хүчтэй тийм мэдрэмж мэдэгдэж байна. Тэгээ дараагийн хичээл дээр олзъя агшаа. Маш их баярлалаа. За За ингээд энэ удаагийн влог маань маш аз жаргалтайгаар энд хүрээд дуусаж байна. Өнөөдрийн влог бол надад маш их ирч хүч бэлгэлсэн ийм сайхан влог байж чадлаа. Тэгээ та нарт маань ч гэсэн тэр аз жаргалыг, тэр мэдрэмжүүдийг бэлгэлэх байхаа гэж бодож байна. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.